Өчигдөр маргаан дагуулгад байсан шүтлэнгийн уралдааны барайг камерын хяналтаар дахин шалгаж наадмын комисс ахин хэлэлцсэн байна. За ингээд Дундгов аймгийн Луус сумын харьяат Улаан хүүгийн хар шүтлэн үрэйг төрүүлсэн гэж үзлээ. Өчигдөр болсон шүтлэнгийн уралдаанд морь барайч төрүүлсэн үрэйг зурхай давсны дараа барилгүй зэрэгцэн орж ирж байгаа үрэний давхилд тээглсэн. Түүнээс болж төрөө аман хүзүүний байр солигдсон баригдаж зарлагдсан явдал гарсан. Наадамчдын дургуйслыг дагуулсан энэ маргааны дараа төрүүлсэн гэж зарлагдсан шарга үрэний эзэн хар үрэйг төрүүлсэн тооцож алдаа мадгийг засч өгөхийг хүсчээ. Хурдан морины салбар хороо асуудлыг хэлэлцээд шүтлэнгийн уралдаанд аман хүзүүцтнэр зарлагдсан хар үрэйг төрүүлсэн тооцох шийдвэр гаргаж морь бариачид хариуцлага тооцох оролцсон байна. Комисс би одоо хүсдэг гаргасан. За энэ шүтлэн морины насны уралдаан дээр бас жоохон бодлоо байна. Яга тэгэхээр тэр морь бариач бол одоо ирж байгаа 2 морины дундуур ороод тийм ээ. Тэгээ ингээд энэ төрийн наадам сайхан шудраг хэрүүл уруулгүй сайхан дэлгэр болох хэвээр. Тэгээ би одоо өглөө морины комисд хүсэлтэд тавиад тэгээ сая комисын дараа энэ азар гурчтдээ дараа хуралдая гэд. Тэгээ таны хүсэлтийг одоо хангая. Таны үрэг одоо амуу зүнд барья гэд. За морины комисын шийдвэрээр миний үрэ өчөлтөр төрүүлсэн. Тэгэхээр би өөрөө хүсэл тавиад тийм ээ одоо төрийн наадам сайхан болох хэвээр ард хүмүүс маань дэлгэр наадах хэвээр ийм маргаан бодлоон байж болохгүй. Тэр сайхан Дундгов аймгийн Луус сумын Улаан хүүг залуугийн үрээ төрүүлсэн. За энэгээ би одоо хэлэлэр бас илэрхийлчихье ард хүмүүс гэж бодож байна. Ингээд бүгдрээ сайхан наадаж хурд бүх хүчтэй морь маань хурдлан цэц сайхан мэрэгэн байх болтгой гэж өрөө. Тэгээд бүгдрээ сайхан шудраг наадах хэвээр энэ жилийн морины уралдаа их морины комиссийн хүмүүс маш сайн ажиллаж байна гэж би ойлгож байгаа. Зүгээр анхаарах юм бол цагаан зураасыг давсны дараа морь бариач мордыг барьж явахгүй л одоо тэр төдөргүй энэ мэдээлэл технологи хөгжсөн дүмний нүдэн дээр дэлгэцээр явж байгаа юм дундуурандаа арч ороод тийм ээ. Ингээд нэг одоо сайхан хоёр уяачиг хооронд нь талцуулж байгаа юм шиг ийм муухай байдлыг үүсгэж болохгүй гэж би бодож байгаа. Тэгээд тэр хүсэлтэй ч гэсэн сая уяачтай бол комист нь хэлчихлээ. Нэг дэх маргаан нь бол одоо манай морь бариачийн буруу байна. Буруу тавил ажиллагаа байна. Тий одоо амдд тагсан маягтай харагдсан. Гэхдээ энэ бол одоо тийм санаатай үйлдэл одоо биш юм шиг одоо өөр юм бол тийм өөр юм яриагаар бол ярьж байгаа. Гэхдээ ард түмэнд харагдахтаа одоо тийм шаргыг дос таваад одоо бариад оруулж байгаа юм шиг ингэж харагдсан. Та нар ч тэгж харагдж байгаа зургаар. Тэгээд дараас нь зөв талаар нь хар өрөө орсон. Яг орохтаа бол шарг нь бол одоо урд талдаа байсан юм л юм байгаа. Яг бичлэг бол одоо бүгдээр нь мэдж байгаа. Хоёр уяач хоёулаа зөвшөөрсөн учраас ямар нэгэн маргаан гараагүй уяач асуул. Бид морь барьсан хүнийг бол хариуцлага тооцож байгаа. Энэ хүн бол одоо тэр зурхай гисгсэн хойно энэ морин барьж одоо айрг төрөөг нь одоо ил тод шалгаруулж явах хэрэгтэй. Энэ бол морин орхолоор нь дундуур нь хоёр морныхон дундуур ороод ирсэн учраас зөв талынхаа морийг буруу талаас нь харахаар хаачаад байгаа байхгүй. А үндсэндээ бол яг нарийн бичлэгээр юм бол одоо тэр шарганд одоо урдан байгаа юм л юм харагдаж байгаа. Тийм учраас ингээд одоо тэр аман хөзөөдсөн шүдлэнгийн төрүүлгээд шарга шүдлэнг одоо өөрийнх нь одоо уяачийнх нь санаачлаг өргөдлөөр ингээд аман хөзөөлөлөөд одоо бид одоо шийдвэрэн гаргачлаа. Энэ нь бол одоо уя салбар комиссын даргын санаачлаг, салбар комиссын хурлын шийдвэр. Өчигдөр хязгаарлангийн уралдаанд айрагдсан үрээнүүдийг ахин шүдлэхтэй өндрийг дахин хэмжиж хоёр үрээ хассан. Эргээ шийдвэрийг цуцалж баригдсан дарааллаар тооцох болсон. Үүний дараа шүдлэнгийн аман хөзөөг барихтаа алдаа гаргасан нь наадамчдын зүгээс ихээхэн шүүмжил хүлээж байна. Ямартай шүдлэнгийн уралдааны маргаан шийдэгдэж Дундгов аймгийн Луус сумын харьяат Улаан хүүгийн хар шүдлэнг төрүүлсэнд харин Ховд аймгийн Мянгат сумын харьяат Минцээхний шарга үрэйг аман хөзөөцсөн гэж үслээ.